Өнөөглөөний байдлаар усын нутаг болон завхны зүүн хэсгээр ингээд цас орж байна. За энэ цас маань өнөөш хөндөө завхны зүүн хүсглийн өмнөд Архангаан баруун болон хойд за булганы баруун хэсгээр за маргааш өдөр буюу 15-ны өдөр Архангаан нутаг булган орхон Сэлэнг Дархан уул аймгийн нутгаар за Төв аймгийн нутгийн хойд хэсгээр ахигхан хэмжээнд ингээд цас орох юм нөхцөл бүрдэж байна. За ялангуяа бол манай байгууллагаас бол маргааш өдөртөө булган сэлэнгийн одоо орхон Дархан уул аймгийн нутгаар одоо ахигхан хэмжээний нойтон цас орох одоо цагаагарын аюултай зүйлийн хэмжээнд орох нөхцөл бүрдэж байгаа учраас сэрэмжлүүлэг мэдээ ингээд гаргаж байна. Энэ нь бол 12 цагийн хугацаанд 5 мм хүртэл одоо нойтон цас ороход бол манайх манай байгууллагаас ингээд цагаагарын одоо нойтон цасны цагаагарын аюултай үзэгдлийн мэдээ өнөөд гаргадаг байгаа. За энэ процесс маань цаашдаа 15-ны 20 цагаас одоо 16-нда бол Төв Сэлэнгийн зүүн аймгуудын нутгаар 16-нда ингээд зүүн аймгуудын нутгаар бас нойтон цас ороод за зүүн аймагт дээр болохоо арай процесс маань ирчимшээд одоо цасан шуурх юм нөхцөл бүрдэж байна. Гэхдээ энэ цасан шуурх бол аюултай үзэгдлийн хэмжээнд бол хүрэхгүй. Гэхдээ бол одоо тал газар бас ингээд цас ороод цасан шуурх юм шуурх нөхцөл бүрдэж байна. За энэ процесс маань ерөнхийдөө ингээд 16-ны өрөө Монгол орноос ингээд гарч яваад за тэгээд 17-нда бол хангай хөсөл хинтийн уулархаг нутгаар 18-нда нутгийн зүүн хэсгээр баг зэргийн цас ороод явган шуурх шуурна. За салхины хувьд бол 15-16-нда говьтал хээрийн нутгаар 14-16 м хүрч за нутгийнхаа өмнөд хэсгээр ингээд шорон шуурх шуурна. За